Хөвсгөл аймаг нь бусад аймагтай харьцуулахад хүн ам ихтэй, аялал жуулчлалын томоохон бүс нутагт тооцогддог. Зуны улиралд тус аймгийг зорих иргэд аялагч, амрагчдын тооч эрс нэмэгддэг. Үүнийг дагаад Хөвсгөл аймагт гарах гэмтрийн тоо өсдөг байна. Тус аймагт үйл ажиллагаагаа явуулдаг иргэн, эрүү, захиргааны хэргийн анхан шатны шүүхийн хян шийдвэрлэж байгаа хэрэгүүдийг төрлөөр нь ангилж үзвэл газрын маргаан, за төрийн аалмны маргаанууд, төрийн хяналт шалгалтын холбоотой маргаанууд, за сүүлийн үед бол улсын бүртгэлтэй холбоотой маргаанууд, за мөн одоо энэ 2021 он гарснаас хойш бол нэмийн даатгалын байгууллагатай холбоотой, тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой маргаанууд бас гарах юм хандлага ажиглагдчихээн. За бүр хамгийн сүүлийн үед бол бэлчээрийн маргаанууд бас нэмэгдэх юм хандлага бас ажиглагдчихээн. А ер нь бол нийлэнхүүд ерөөсө хизээч оо тоон буурдаггүй ийм маргааны төрөл бас байна л да. Энэ нь бол жишээ нь газрын маргаан, төрийн аалны маргаанч гэдэг юм те. Эдгээр маргаанууд бол тоо нь бол жил ирэх тусам буурахгүй тогтвортой явж идэг ийм маргаанууд байна. За нийгмийн даатгалын байгууллагатай холбоотой хэрэг маргаанууд бас нэмэгдэх хандлага ажиглагдж байгаа нь бас юутай холбоотой гэхээр тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой хөнгөлөлтөө нөхцлөөр тэтгэвэрт орох хүмүүсийн хүсэл эрмэлзэл их байна. За дээрэс нь бас гэрлэлтийн одоо маргаан иргэний иргэн шүүхтэр сүүлийн жилдүүдэд бол нэмэгдсэн. Энийг бол та бүхэн бүгд мэдж байгаа бах тий. Тэгэхээр захиргааны шүүхтэр ч бас гэрлэлтийн бүртгэлтэй холбоотой маргаан нэмэгдэж байна. Өөрөөр хэлбэл гэрлэлтийн бүртгэлийг хүчингү болгоолье тий. Гэрлэлтийн бүртгэл бол анхнаасаа хууль бусаар хийгдсэн аж гэдэг юм. Иймэрхүү асуудлууд бас хөндөгдөж байна. За энэ нь бол одоо хуульч хүний хувьд ингэ бодож байхад бол энэ манай эргэцүү орчинттай холбоотой байдаг болов уу гэж ойлгож байна. Жишээлбэл одоо дээр үйд чинь нөгөө шинэ гэр бүлүүдэд 500 сая төгрөг олгож ирсэн тийм хууль тогтоомж үүр гэрлэлт нэмэгдсэн баах. За сүүлд нь нөгөө хамтын тэтгэврийн тухай хууль гэдэг одоо хэрэгжиж амжилгүйгээр хүчингүй бас болгоо шүү дээ. Энэний үеэр мөн гэрлэлтийн бүртгэл нэмэгдсэн байдаг. А одоо бол ганц бие эцэг эхүүдэд төрөөс халамж олгож байгаатай холбоотой гэрлэлтээ цослуулах, гэрлэлтийн бүртгэлийг хүчингүй болгох ийм асуудлууд бас нэмэгдээд байгаа юм болоо та гэсэн бодол төрж байна. Сүүлийн жилүүдэд малчит орон нутгийн иргэд хоорондоо үүсгэсэн маргаанаа шүүхэр шийдвэрлүүлэх нь ихссэн байна. Энэ нь иргэдийн хууль эрхцүү мэдлэг дэвшсэнэд гэрчиж байгаа юм. Тухайлбал малчит бэлчээрээс үүдсэн маргаанаа шүүхэр шийдвэрлүүлэхээр хандаж байгаа тохиолдол өссөөр байна. За манай аймагт бол бэлчээр доройтсан сумад хит хит байна. За уул усаар хүрээлэгдсэн өндөр өндөр уул хайрхтууд байдаг. Гол томхон гол мөрнүүд байдаг. Тэгээд одоо тал хөндө ховор өөрөөр хэлбэл бэлчээр нь маш жижиг, нутаглах нутаг маш давчуу. Ийм газруудад бол гэрэл бэлчээрийн маргаан түлхүү гар хандлагатай байна. Жишээлбэл манай аймгийн Жаргалан суман тийм ээ. За одоо тун харамсалтай нэгэн үйл явдал бол өнгөрсөн жил болж өнгөрсөн. Одоо бид бүхнийг сэтгэлийг шимшрүүлж элэг имтэрсэн ийм үйл ажил үйл явдал болж өнгөрсөн шүү дээ. Одоо хоёр хүний амнаас бэлчээрийн маргаанаас болж өргөцсөн байх жишээтэй. Тэгэхээр энэ бэлчээрийн маргаан бол өнөөхөл бэлчээр ховор хомс нутагт гарч ах жишээтэй. Харин энэ эмгэнэлт явдал болсноос хойш бол хүмүүс малчит иргэд маань бол шүүхээр бэлчээрийн маргаанаа шийдүүлэх гэсэн юм хандлага эрхцүүлсэн соёл бол төлөвшиж эхэлж байна удаа гэж харагдаж байна. Бэлчээрийн маргаан бас хид хид орж ирлээ. Өөрөөр хэлбэл бэлчээрийн маргааныг бэлчээрийг одоо отрын өвлжөө хаваржааны цуслан намаржааны гэсэн ерөнхий хуварийн дагуу ашиглаулах те энэ хуварийг тогтоох шийдвэр гаргадаг этгээд нь бол нутгийн өөрөө өдөртөхсны байгууллага буюу иргэдийн төлөөлөгчдийн хурал байдаг. Тэгэхээр иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа холбогдуулаад за сумын засаг дарга бол өвлжөө хаваржаа ашиглах эзэмших захирамж гаргаж байгаа. Засаг даргатай холбогдуулаад захиргааны иргэн шүүхэд хэмжлэл гаргах ийм соёл бол эрхцэн соёл бас төлөвшчих хэдлж байна гэж харагдаж байгаа. Аялал жуулчлалын улиралд Хөвсгөл аймгийн хэмжээнд гарч байгаа гэмт хэргүүдийн дийлэн хувийг замын усал эзэж байгаа юм. Аялагчид нутгийн замыг сайн мэдэхгүй, урд өмнө зорчиж байгаагүйгээс замын эвдрэл, барта саадыг тойрч гарч чаддаггүй. Засмал замд хурд хэтрүүлэх, согтуугаар машин жолоодох зэрэг нь ослоовар гаргах үндсэн шалтгаан нь болдог байна.
За 2021 оны хагас жилийн байдлаар бол эрүүгийн 231 хүн толбогдох 186 эргийг хүлээж авсан. За үүнээс 177 хүн толбогдох 163 эргийг хянаж шийдвэрлсэн. За зөрчлийн эргийн хувьд бол хагас жилийн байдлаар 408 зөрчлийн эргийг хүлээж аваад 403 зөрчлийн эргийг хянаж шийдвэрлсэн байгаа. За өмнөх оны өмнөх үетэй харьцуулах юм бол эрүүгийн эрг бол 23.4 хувиар буурсан үзүүлэлттэй, а зөрчлийн эрг бол 32.6 хувиар өссөн үзүүлэлттэй байгаа. За хянаж шийдвэрлж байгаа хэргийн хувьд бол эрүүгийн эргэдээр бол хүний эрүүл мэндэд хөнгөө охирол санаатаа учруулах гэмтэр бол 36.7% эзэлж байгаа. За энэ бол мэдээж хэрэг одоо Хөвсөл аймаг хүн ам ихтэй нийт 130 гаруй мянган хүн амтай учраас ийм хэрэг бол дийлэн холбогдох хэд нэзэлж байгаа. За хүрээлэн байгаа орчны эсрэг гэмтэр бас мөн хэргийн 14.7% эзэлж байгаа. За бусад аймагуудтай харьцуулах юм бол хүрээлэн байгаа орчны гэмтэр бол Хөвсөл аймгийн хэмжээ үзүүлэлтээр бол өндөр үзүүлэлтэй харагдаж явдаг юм байна. За автэбрийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдлын журмын эсрэг гэмтэр бас 11.7% өссөн үзүүлэлттэй байгаа. За энэ нийт шийдвэрлсэн эргийн 11.7% эзэлж байгаа. За ял шийдвэрлэгчдийг ангилж үзэх юм бол нийт 163 ял шийдвэрлэгчдийг гэмт хэрэг үлдэж гэм буруутаа тооцсон байгаа. За энэ хүмүүсийн насны бүлгээр нь ангилж үзэх юм бол 35-аас дээш насны ял шийдвэрлэгчдэд бол 48.5% эцэлж байгаа. Тэгэхээр бусад насны ангиллын хувьд бол 35-аас дээш насны хүмүүс бол илүү ял шийтгэл эдлж ингээд ял шийдвэрлж шийдвэрлсэн байгаа. За эрүүгийн эрэг өмнөх оны өмнөх үзүүлэлтэд буурсан толбогдуулан одоо хорих ял, торгох ял нийт тусдаа ажил хийх ялын хувьд бол буурсан үзүүлэлтүүдтэй байгаа. За гемтэргийн улмаас учирсан одоо хохирлын хувьд бол энэ жилийн хувьд бол 325 сая төгрөгийн гемт хэргийн улмаас хохирол учирсан. Мал хулгайлах гемт хэрэг өмнөх оны өмнөх үзүүлэлтээс бол 2% буурсан үзүүлэлттэй. А зүгээр орон байрны хулгай хувьд бол 3% өссөн үзүүлэлттэй байгаа. За автэврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг гемт хэрэг бол ерөнхийдөө бол 6 сард ихэвчлэн үлдэгддэг. Хамгийн их аялал зугаалга одоо хөвсгөлч өөрөө аялал жуулчлалын тулгуур бус учраас яг хамгийн их үлдэгдэж байгаа хугацаа нь бол 6 сараас 10 сарын хооронд бол хамгийн их үлдэгдэж байгаа. Ялангуяа энэ аялал жуулчлалын чинь энэ хөвсгөлийн зам чинь өөрөө одоо яг хатгалын зам гэхэд бол өөрөө цэвдэгтэй учраас хот одоо засамл замд хотоот гүдгэлт айгүй ихтэй. Тэгээд тэр шалтгаанаас бас нөгөө мэдхгүй аялагч тэр байдлаар осол аваарт их орж байгаа. Бостын эрүүл мэндэд хөнгөн хохирол учруулах, хулгайлах, хүрээлэн байгаа орчны эсрэг болон малын хулгайн гэмтэргүүд Хөвсгөл аймгийн хэмжээнд голлон гардаг байна. Амана шүүх жилд 30,000 орчим нэхэмжлэл, гомдол, хүсэлт, иргэний хэрэг хүлээж авдаг. За ачаал өндөртэй шүүхэд бол хамрагддаг. За шүүхийн ерөнхий зөвлөлөөс сар бүр хэргийн хөдөлгөөний мэдээ гаргадаг. За түүгээр тэр үзүүлэлтээр болохоор өндөр ачаалтаа гэсэн үзүүлэлт гаргадаг. За шүүхийн хувьд болохоор иргэний хууль, за иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль, гэр бүлийн тухай хууль, за хөдөлмөрийн маргаан нар зохицуулсан хэргийг ихэвчлэн шийдвэрлэдэг. За иргэний хэрэг шүүхэд таньжрал тухай хуулийн дагуу онцгой ажиллагааны журмаар шийдвэрлж байгаа хэрэг ихэвчлэн гардаг. За үүн тодлохоор ажиллаж байсан байдал тогтоогох, за үчилт хүчингүүд тооцоолох, эцэг их байх, эцэг ихийг тогтоох, садан төрлийн холбоо тогтоогох, за нас баралт, гэрлэлт, төрөлтийн бүртгэл, хүчингүүд одоо бүртгэлгүй байдлыг тогтоогох, за хамтын амьдралтай байсан байдал тогтоогох, хариуцлагчийг эрен сурвалжуулах тухай гэсэн юм олон төрлийн маргаан гардаг, юу хэргийг шийдвэрлэдэг. За гэр бүлийн тухай хуулиар болохоор гэрэл цоцлуулах, хүүхдийн асрамж тогтоогох. За тэгээ хүүхдийн эцэг тогтоолох, шитгэлэг гаргаулах тухай маргааныг ихэвчлэн шийдвэрлэнэ. За мөн хөдөлмөрийн тухай хуулиар ажилд эргүүлэн тогтоогох, за ажилгүй байсан хугацааны цалин гаргаулах, сахилгын шийтгэлийг хүчингүүд тооцоолох, за ажилд буруу шилжүүлсэн гэсэн ийм маргааны төрлийг шийдвэрлэдэг. За манай шүүх ажлын 5 өдөрт дунджаар 50 орчим шүүх хурлдаан явагддаг. За 2015 оноос хойш
өнөөдрийн хүртэл нэг шүүгчийн шийдвэрлж байгаа хэргийн тоо 300-аас 400 орчим хэргийг шийддэг. За өөрөөр хэлэх юм бол одоо 2020 онд бол 2260 иргэний хэрэг хана шийдвэрлсэн байгаа. 2012 оны 5 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн эвлэрүүлэн зуучлалын тухай хууль нь эрэгцүү маргааныг шүүхийн бус аргаар эвлэрүүлэн зуучлагчийн дэмжлэгтэйгээр шийдвэрлэх эрэгцүү үндсийг тогтоох эвлэрүүлэн зуучлалыг хэрэгжүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулж өгсөн. За 2020 оны 1-р үеэрлийн байдлаар одоо шүүхтэй эвлэрүүлэн зуучлалд нийт одоо 199 өргөдлөг амжилт ирсэн бол 21 онд 236 буюу тоогоор 37-оор хуваар 15.7 хувиар өссөн юм үзүүлэлт гарч байгаа. За шийдвэрлсэн байдал нь 2020 онд 74 маргааныг шийдвэрлсэн бол 21 онд 113 маргаан шийдвэрлэж энэ үзүүлэлт нь тоогоор 39% үзүүлэлтээрээ 34.6 хувиар юм өссөн байгаа. За эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа амжилттай явагдаж явагдсны үр дүнд эвлэрлийн гэрээ байгуулагдсан тоон үзүүлэлт 2020 оны 1-р үеэрлийн байдлаар 64 байсан бол 21 оны 1-р үеэрлэл 95 болж тоогоор 31 хувь үзүүлэлтээр 32.7 хувиар өссөн ийм үзүүлэлттэй байгаа. За энэ дүн үзүүлэлтээр дээр бол тухайн одоо орон нутгийн төгс шүүхийн ха одоо ачааллыг 15.7 хувиар ингэж оруулсан. Энэ амжилттай ажилласан байгаа. За эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа мөн амжилттай явагдаж эвлэрлийн гэрээ байгуулагдсан тоо үзүүлэлт 20 онд 138 байсан бол 21 онд 185 буюу тоогоор 47 хувь үзүүлэлтээр 25.4 хувиар ингэж өссөн. Ийм үзүүлэлтүүд гарч байгаа. Ингээд энэ байдлаар бол Хөсөл аймаг тусам дунд иргэнийг анхан шатны шүүгдэх эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа одоо улирлаар сараар маш амжилттай өсч ингэж өсөж байгаа нь болоо ингэж харагдаж байгаа. Тэгээд 21 оны хагасчлын байдлаар шүүгдэх ачааллаа эвлэрүүлэн зуучлалч маань эвлэрүүлэн зуучлал 27.8% одоо өссөн юм дүн үзүүлэлтээр ажиллаж явж байгаа. Таны мэдвэл зөвх хуйлаас эвлэрүүлэн зуучлалын тухай 3-р зүйл хуулийн үйлчлэх хүрээ 3.1 иргэний эрхцэн маргаан хөдөлмөрийн ганцаарчсан маргаан болон гэр бүлийн харилцаанаас үүссэн маргаанд эвлэрүүлэн зуучлалыг хэрэглэнэ. 3.2 энэ хуулийн 3.1 зааснаас бусад харилцаанаас үүссэн маргаанд эвлэрүүлэн зуучлалыг зөвхөн хуульд тусгаалan заасан тохиолдолд хэрэглэж болно. 3.3 Эвлэрүүлэн зуучлалыг шүүхэд иргэний хэрэг арбитрт маргаан үүсгэснээс хойш хэн шийдвэрлэх ажиллагаанд хэрэглэж болно. 3.4 Энэ хуулийн 3.1 заасан харилцаанаас үүссэн маргаан нь эвлэрүүлэн зуучлалд оролцоогүй 3-р этгээдийн ирэх хууль ёсны ашиг сонирхлыг эсвэл нийтийн ашиг сонирхлыг хөндгөхөр бол эвлэрүүлэн зуучлалыг хэрэглэж болохгүй. Шүүхэд хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааг олон нийтэд ил тод нээлттэй байлгах, шүүхэд хандаж байгаа иргэн хуулийн этгээдэд шаардлагатай мэдээллийг өгөх, шүүн таслах ажиллагааг хэвэн явуулах нөхцөлийг бүрдүүлэх, бүх шатны шүүх, шүүх ерөнхий зөвлөлийн ажлын албатай мэдээллийг компьютерийн сүлжээгээр солилцоход шүүхийн мэдээлэл авалгааны албаны үйл ажиллагаа чиглэдэг. За, мэдээлэл авалгааны албан иргэд хуулийн этгээдээс ирсэн өргөдөл хандлал хэмжлэх хүлээ авч ахвас гадна эрүүгийн хэрэг зөрчлийн хэргийг прокурор цагдаагийн байгууллагаас хүлээн авч програмд бүртгэн шүүгч тувирлан ажилтдаг байгаа. Мөн иргэд хуулийн этгээдээс гүссэн лавлгаа тодорхойлтыг гаргаж өгч ажилтдаг байгаа. За мэдээлэл авалгааны албаар өдөрт дунджаар 50-60 үйлчлүүлдэг байгаа. За жилдээ бол 14 гаруй мянган иргэн би зөвхөн мэдээлэл авалгааны үйлчлэгээ авахаар үйлчлүүлсэн байдаг. За Хөсгөл аймгийн шүүх нь бол 4 шүүх үйл ажиллагаагаа явуулж байна. За 21 сум 1 тосхны дунд бол үйл ажиллагаагаа явуулж байна. 130 гаруй мянган хүн амтай манай аймаг. За манай шүүхийн хувьд бол одоо шүүн туслах ажиллагаагаар бол усын хэмжээнд бол эхний 4-5 доллар ордог. За ковид цар тахлын арга хэмжээнээс болж одоо цахим хэлбрээр шүүх уралдаанд оролцох, хэргийн оролцогчд онлайнаар оролцох, за Улаанбаатар хотоос өмгөөлөгчнөр одоо шүүх уралдаанд онлайн байдлаар оролцох байдлыг бол одоо зохион байгуулж ажиллаж байгаа шүүхтэр. За шүүхийн өдөр тутмын үйл ажиллагаа бол тасралтгүй явуулах чиглэлдэр бол одоо шүүхэд амгийн газраас зохион арга хэмжээг бол одоо байнга авч хэрэгжүүлж байгаа. Шүүхчийн аюулгүй байдал, шүүхийн өдөр тутмын үйл ажиллагаа, шүүн таслах ажиллагааны хэвээр явагдах байдлыг бол одоо шүүхийн замын газраас тухай бүрт нь одоо арга хэмжээг авч хэрэгжүүлэн ажиллаж байгаа.